За өдрийн мэдүүлгээ биткойн ханш өчигдрийнхоос нэг хувь өсөлттэй байна. Өчигдөр бол бүтэн сайн өдөр байсан. 5 дахь өдрийн СМИ биржийн талаар ярья. 7 сарын 29-ноос 10 сарын 25-ны хүртэлх юм фьючерс арилжаа бол хаагдсан. Өнөөдөр ингээд тооц орьж явах ёстой. Ингээс өлчих өдөр. 5 дахь өдрийн биткойн ханш бол ингээд өсөлттэй байсан. 5 дахь өдрөөс хойш ямар өөрчлөлт гарсан байна? Энэ SMI-ийн фьючерс арилжааны график дээр бүгд дээр харъя. Ингээд тасралт үүссэн байна тий. График дээр та бүгд харж байгаа. Ингээд 25-нд SMI-ийн сүлжээний хаалтаа хийсэн байна. 1880 1834 доллар дээр. Ингээд өнөөдөр нэгд өдөр буюу 28-нд ингээд 9374 төр хилцсэн байна. Тэгэхээр энэ хооронд ингээд тасралт үүссэн байна. За 4 цагийн зайтай хараад үзье. Энэ график дээрээ. Тэгээ жоохон өнгөлттэй явж байна. За бид бол хан шиг өмнө гэж тайлбарлалаа тагаа. Энийх ха талаар цаашаа бас жоохон анализ задлж яриа. За энэ графикийг бол өмнө та нар харсан байгаа. За ерөнхий урт хугацаанд аваад үзвэл 18 оны 1 сараас хойш ингээд үнэлттэй байжгаад 18 оны 11 сараас ингээд огцсон унаад 5 6 сар бол энд бол ханшны тогтворчлолттой үе ирсэн. А үүнээс бол зах зээлийн ханш өсөөд ингээд бух зах зээл рүүгээ бух тренд рүү орсон. А одоогийн байдлаар биднес мэдчихэж байгаа юм гөрөлчтэй биднес зурж үзүүлээд ингээд ханш өмнө гэдгээр үнсэн байгаа. Бид ингээд ерөнхий таамаг дэвшүүлээд байгаа боловч мэдээж биднээс гадна ямар сайн трейдер болон энэ техник фундаментал анализ хийдэг хүмүүс бол тааж чадахгүй зүгээр таамаг аа. Биднээс болохоор өсөх магадaltaа, унах магадaltaа гэдэг бичлэгийг бол за тэр бичлэгийг харъя. За энэ байна. За юу гэж ярьж ирсэнийг сонсъё. 23-нд бол 9 сарын 23-нд одоо багт Нью-Йоркийн хөрөнгө мөрч хөвгөн компани бит арилжаадаг багт гаргасан боловч бас л хүнд үнцсэн ханш. За энэ хөө бай. Эхлээс энийг бол дахиад чаашаа мөн гэж үзэж байгаа. Баргийн төвшөнд орж ирэх болов уу? 5900 6000 болов уу? Удаагаар үед энэ тодорхойгүй ингээд иймэрхүү маягаар ингээд тийш өсчихж магадгүй нэг хувилбар. Аа нөгөө нэг нь бол хамгийн магадaltaа гэж үзэж байгаа биднээс гар ингээд ингээд энэ одоо 6000 руу уурж ирэх магадaltaа. За иймэрхүү бичлэг хийсэн биднес тэгээд нэг 2 3 хоног алдсан байлаа. За энэнийгээ цаашаа дэлгэрүүлээд өнөөдөр ярина. За бидний үзэж байгаагаар энэ хамгийн магадлал нэг доош унах магадaltaа өчир та бүгд энэ биткойныг яаран авах шаардлагагүй болоо гэж бодож байна. А эндээсээ ингээд өссөн тохиолдолд бол за энэ бол бас их чухал биднес магадлал дэвшүүлсэн. Мэдээж энэ уналт өсөлтийн одоо тренд бол зэрэг ирдгүү дистараалж ирэн тийм ээ. А бид бол ингээд уналтыг төлөвсөн боловч энэ бас дистарааны хувьд алдсан тийм зөрсөн юм байдаг боловч яг оо яг тэр трендийн дээдлийн шугам буюу эсэргүүцлийн шугам дэмжих шугам гэдэг нь бол ерөнхийдөө яг ингээд баригдсан байгаа. Барьж авсан байгаа. Тэрийг бас анзаараа энэ одоо юу гэдэг энэ төвшин байна 9000 а дараагийн төвшин энэ харж юм 8900 руу ч юм уу одоо энэ лааны үзүүр гэж штэ тий энэ лааны үзүүр за энэ бол нэг 9133-аар татсан байна энэ график дээр бид нас одоо цаашаа үргэлжлүүлж яриад энэ техник анализыг энэ за энэ лааны үзүүр хөрөх үед бол
яг уу биткойныг энэ лааны үзүүрээс хаалтын хайш шинэ юу гэдэг яг энэ дэр чинь гээд одоо энэ хайд ингээд хаагдвал биткойныг авуу зүгээр болов гэсэн юм бодолтой байгаа. За энэ бол мэдээж та бүгдийг ингээд өөрөө хөрөнгөийг бүгдийг авчих гэсэн үг биш. Яг нь зах зээлийн ханшны төлбөрийг хараад хэрвээ яг энэ 9100 сэргүүцлийн шугамныг нэвтээд гарах юм бол авчихад аюулгүй юм болов гэж тайлбарлаж ирсэн байгаа биднес. Энэ 12 нь биш үү 19 биш 12 нь. Гэтэл ханш маань унаад ингээд 8300-аас 7300 руу унлаад эргээд огцон өссөн ийм үйл явдалсан та бүгд мэдж байгаа. А яг ингэж өсөхөөс илүү доош унахын магадлал өндөртэй болов уу гэж үзэж байгаа. За энэ бичлэг бол одоо хангалттай. Тэгээд одоо биднес нөгөө яг зурсан зураглууга яваад орё. За энэ 9100 гэдэг ингэж зурж ясан саяны видео бичлэг дээр 12-нд а гэтэл яг нөгөө ундгаараа унаад нэг хэд хоногийн одоо зөрөөдөө буцаад ингээд биднүүсийн энэ таамаглаж ирсэн ханшлуу ингээд орж ирсэн. А одоогоор нэг цагийн интервалтаа ингээд хараад үзэх юм бол нөгөө 9000-ын шугам дээр ингээд явж штэ. А тийм учраас яг авъя биткойныг авъя гэсэн сонирхолтой хүмүүсийг биднес бол тухайн үедээ яг энэ баталгаатай энэ ханшин дээр ирсний дараа авуул зүгээр гэдэг тайлбар хийж ирсэн байгаа. Энийг бас та бүгд анзаараарай. А одоо бол энэ бидний үзэж байгаагаар ханш маань ямар төлөвтэй болох уу гэхэлэр энэ биднес график дээр харуулсан шүү дээ. Энэ график дээр тийм ээ. За энийг бол сэтлээд ороод ирсэн учраас одоо энэ нэг 7500. За энэ өөрөхөө зурган дээр зурхи доо. Энэ 7500 хавцаа болов. За энэ хавцаа. За ингээд дуудлын энэ тэмтэрч үтсэн шугам маар ингээд тата тавьчих. Энэ гурвалжин дээр. За энэ өрөөнүүдийн ханшнуудын дийлэнх юм ингээд хөлтцуулаад ийм шугам татчих болох юм. За энэ гурвалжинт одоо ханш хилбэлзээд иймэрхүү юм явах болов гэж бодод. Ингээд ийшээ орно. Тэгвэл ийшээ орохдоо бид нас ямар хэмжээтэй байх уу? Үнэлт үзүүлэх үү гэхээр юм. За нэг эндээс энэ лааны үзүүрээс энийг нэг хэдэ. За 28% гэж авч үзэх юм бол за дахиад 28% доош унах болов уу гэсэн юм. Там өдөвшүүлээд байна л да бид нас. 24, 26, 27, 28 гэхээр энэ 5300 за 5300 нөгөө биднээсээ 5800 6000 ханшлаг орж ирнэ гэсэн юм таамаг байгаа. За энэ бол зүгээр л биднээсээ гаргаж байгаа таамаг болохоос яг ингээд унах үсгийг бол ингээд яг 100% таадаг тийм бол хүмүүс байхгүй гэж бодож байна. За тийм учраас та бүгд аль үед нь зарах уу, аль үед нь авах уу, ямар хэлбэрийн арилжаа хийж ашигтай авах уу гэдэг өөртөө та бүгд шийдвэр гаргах хэрэгтэй. А бид бол ер нь биткойныг бол цаашдаа нэлээ өснө. Ханш бол ингээд одоогоор энэ тогтурчих төлөвтөө орж ирээд цаашаа ингээд доош унана гэж үзэж байгаа. А урт хугацаанд бол бид нүс энэ биткойныг бол үнцэнтэй зүйл болох учир өөрсдийнхөө хөрөнгийн нэг 70% нь биткойн, бусад хувьд нь нэг 30% нь альткойн дээр арилжааж, тоглолт хийж хөрөнгө өсгөж байгаа. Өшөө дэлгэрэнгүй энэ ойлголт авъя мэдээг бол бидэнтэй байна. Facebook хаягаар харьцаж болно. Манай YouTube хаягн дээр subscribe хийж мэдээлэл цаг алдахгүй авч болно. За анхаарал тавьсан баярлалаа.